Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын их хурал 2020 оны 12 дуусар 31-ний өдөр авилгын эсрэг тухайд өөрчлөлт оруулахтай хуулийг баталж 2021 оны 1 дуусар 14-ний өдөр ерөнхийлөгч тамгын газар жослын ирүүлээ. 2020 оны Улсын хурлын ээлж сонгуулийн үр дүнд өмнөх 4 жил төрийн эрх барьсан Монгол Ардын нам үнэнлэхөө олгохын судлаа хадгалж хөргөлүүлэн ажиллахаар болсон нь улс орныг хайшин шүлж мэдэх хожмын үр дагавартай сүүлийн 30 жилийн хугацаанд тохиож байгааг үзэгдэл боллоо. Өнөөдөр Монгол Улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал шууд халдан зандлах илэрхий өгүүлсэх хандлага маргаан дэлхийд байхгүй. Харин бидний дотоодын асуудал үүний дотор ард түмний үнж болсон байгалийн баялагыг эрх мэдэл авилга ашиг сонирхлоороо сүлбэлцсэн бүлэг этгээдүүд эзэмшдэг, хууль бусаар зардаг, өр өгөөж нь хүртдэг, худалдаадаг, хэл ахуулыг өөхшүүлдэг, татвар төлөгч мөнгийг бүлэглэн зувчуулдаг, эрх мэдлийн төлөөх явцуу зорилгоор үрдэг, иргэдийн боломж, нийтийн өмч хөрөнгийг хулгайлдаг, офшор бусад гаргаж нуудаг зэрэг босромог явдал үүнийг дэврэн өдөөдөг, гадаад дотоодын зүв бүс нөлөөлөл зовлонгийн үүдэг нээж улс дороодохын үндэс болж магадгүй байна. Монгол Улс авилгын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг 2005 оны 10 дуусар 27-ний өдөр соёлхон баталж нэгдэн орсон. Энэхүү конвенцийн үдрлэлд авилгын улмаас нийгмийн доктортой болон аюулгүй байдалд үүсэж буй бэрхшээл, аюул зандал нь ардсан тогтолцоо, үнэт зүйлс, түншлэн ёсцон үнэт зүйлс, шударга ёсыг сулруулж доктортой хөгжил, хувь дээдлэх ёсонд хохирол учруулдаг. Авилга нь бусад гэмтрийг тухайлбал зохион байгуулалттай гэмтрийг мөнгө угаах зэрэг эдийн засгийн гэмтрэгтэй шууд холбоотой байдаг. Авилгын иргэн улсын нөөц баялагын тодорхой хэсгийг бүрдүүлэх үүс их хэмжээний хөрөнгөтэй мөн шууд холбогддог. Энэ нь тухайн улсын улс төрийн доктортой байдал болон доктортой хөгжилд шууд занд хэлдэг гэж нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцэд дурджээ. Ийм ч учраас авилгын эсрэг энэхүү нэгдсэн үндэсний байгууллагын 6 болон 36 дугаар зүйл оролцогч улс бүр иргэ зүйн тогтолцооны тулгуур зарчим нийцүүлэн авилгатай тэмцэх газар байгууллагыг чиг үүргээ үр дүнтэйгээр аль бо зүй бус нөлөөллөөс ангид бийлүүлэхэд шаарлалтай хараат бус байдлаар хангана гэж заасан байжээ. Энэ хүрээнд авилгалтай тэмцэх газрын даргаыг улс ерөнхий сайд буюу улс төрийн намын дарга санал болгож томилуулахар заасан хуулийн энэхүү өөрчлөлт нь Монгол улсын эрх ашиг, аюулгүй байдал болон авилгын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн дээрх залтууд үндсэн хуулийн 10 дугаар зүйл 2 дахь хэсэг тус тус нийцэхгүй. Авилгалтай тэмцэх байгууллагын удирдлагыг альва зүй бус нөлөөлөлд үүний дотор улс төрийн нөлөөс ангид болох нөхцөлийг хангах талаар олон улсын өмнө хүлээсэн Монгол улсын гүрэг бүрэн зөрчигдөхөд хүргэж байна. Тиймээс авилгалтай тэмцэх газрын удирдлагыг томилох асуудлыг хөлчлөхдөө ийм онцлог бүхий байгууллагын удирдлагыг томилоход баримтлагдаг байгууллагуудын оролцоог жиг тангах олон улсын туршлага тогтсон гол арга замаас Монгол улс ухраж огт болохгүй юм аа. Авилгын эсрэг хуулийн 4-р зүйлд хөрөнгө орлого тогтмол мэдүүлэх замаар авилгалтай тэмцэх газрын хяналтанд байх шаардлага бүхий албан тушаалтнуудыг мөн заасан байдаг. Эдгээр албан тушаалтнуудын 170 нь улсын хурлаас 8053 нь бүх шатны иргэдийн төлөөлөгчдөд хурлын дараа төлөөлөгчдөөс 33428 засгийн газрын агентлаг, түүний харьяа байгууллага, түүнчлэн ерөнхий сайдын удирдлагаар ажилладаг засаг дарга нар тэдгээрийн харьяа байгууллагуудын албан тушаалтнууд байна. Энэхүү та үзүүлэлт нь авилгалтай тэмцэх газрын даргаыг ерөнхий сайд буюу улс төрийн намын даргын саналаар томилдог болсон тохиолдолд Монгол улсын авилгатай тэмцэх газар авилга албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэх ямар ч чадваргүй бас боломжгүй болохыг цаашид зөвхөн эрх баригч намын даалгавраар ажиллахыг бүрэн тодорхойлж байна. Авилгын эсрэг хуульд орж байгаа энэхүү өөрчлөлт нь Монгол улсын баялаг, сан хөмөрөг, төсөв хөрөнгийг хариуцаж, захиран зарцуулах онцгой эрхийг хэрэгжүүлдэг засгийн газар түүн тамарх байгууллага албан тушаалтны голлон хянаж хараат бус бий даасан байдлаар шударга ажиллах ёстой авилгатай тэмцэх газрыг мөн ийм чадамжгүй байдлаар хүргэлээ. Тиймээс авилгын эсрэг хуульд орж байгаа энэ өөрчлөлтөөр ерөнхий сайдыг засгийн газраас тусад нь авч үжиж институт болгох, үндсэн хуулиар олгоогүй эрх хэмжээг тусгаалan зааж идэвхлэх, кабинетийн зачмаар ажиллах ёстой засгийн газрын үйл ажиллагаа гажуудуулах үндэс суурийг тавьж байгаа нь цаашид улам хөгжиж төрийн эрх авсан альва нам бүхний шийддэг бас шүүдэг онцгой эрхтэй комисс бий болох хүртлөө тэлэн бэхжиг юм уу үгүйс харахгүй юм аа. Хууль тогтоох үйл ажиллагаанд өгсөн хуульцсан хэд дур зоргийн байдлаар хандсан ийхүү хандх нь ямар хор уршиг дагуулдаг гинт эргийн хөн үлдэх хугацааг бодлоон тууж авилга албан тушаалын гинт эргийн үйлчлэл этгээдүүдэд ялж явших боломжийг олгосон. 2017 оны эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт нь тодорхой энэхүү ялж явших боломжийг харуулсан. Иймд Монгол улсын үндсүүлэн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн 1-р зүйл заасан
Адилтай тэмцэх газрын даргаыг ерөнхий сайдын санал болгосноор улсын хурлд томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаар томилно гэсэн хэсэгчлэн хориг тавьж байна. Тус хоригийг зохих хууль журмын дагуу хэлцэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.